бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлэхгүй байхаар шийдвэрлэлээ. Гэхдээ 4-р сарын 3-наас 18-ны хооронд улсын хэмжээнд зарим салбарын үйл ажиллагаа хязгаарлах улсын онцгой комиссийн саналыг засгийн газар дэмжлээ. Салбарын үйл ажиллагааг бол хязгаарлах шийдвэр гаргасан байгаа. Тодорхойлон хэлбэл 4-р сарын 3-наас эхлээд үйлчилгээний байгууллагууд 20 цаг хүртэл ажиллана. Замун үсчин, зах худалдааны төвүүд, ресторан, лаунж, үйлчилгээний байгууллагууд бол үндсэндээ 20 хагас бүтэн сайны өдрүүдэд бол ажиллахгүй, ажлын 5 өдөрт ажиллах байгаа. За ажиллахтаа бол 30% нь бол ажиллана гэдэг ийм шийдвэрийг гаргасан байгаа. За мөн 4 сарын 3-наас 18-ны хүртэл ресторан, лаунж, саун, бассейн, алжаал тайлах дүү, кинотеатр, үзвэр үйлчилгээ бялдуржуулах төв, амралт цувлэл, сургалтын төвүүд ажиллахгүй болж байгаа юм аа. 14 өдрийн хугацаатай арга хэмжээнүүдийг авч шийдвэрлэж зохион байгуулж ажиллахаар хилцэж дууслаа. За тэгээ энэ хүрээнд бол бас тав хүн маань мэдчихв байгаа. Ер нь Монгол Улсын Засгийн газар Улсын онцгой комиссоос иргэдийн эрүүл мэндийг хамгаалах эрсдлийг багсгах, за мөн түүний зэрэгцээ эдийн засгаа унгаачихгүй айл өрхийн амжиргаа, за орлог, хөрхийн орлог, за бусад салбарын үйл ажиллагааг эрсдэлд оруулахгүй байх талаас нь бүх талын боломжит хөвлөрүүдийг тооцож, за цагийн нөхцөл байдлаа уялдуулан эрсдлийн үнэлгээ хийж, аль болох уян хатан ихтэй халдварын тархалтыг нэмэхгүй бууруулах, за мөн эрсдлийг багасгах арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхийг зорж ажиллаж байгаа. За өмнө ч гэсэн бас засгийн газрын хэд хэдэн уралдаанаар авч хэрэгжүүлсэн арга хэмжээ бусад улсын онцгой комиссийн шийдвэртэй холбоотой асуудлыг гаргахдаа тодорхой хугацаа зааж бас иргэдтэй бэлтгэл ажил хангах боломжийг олгоно гэж. Ажлын өдрүүдэд зах худалдааны төвүүд 30% ажиллана. Харин зах худалдааны төвүүд болон өсчин гоо сайхан зэрэг үйлчилгээний байгууллага хагас бүтэн сайн өдөр ажиллахгүй байхаар зохицуулалт хийлээ. 5-р сарын 1 гэхэд нийслэлийн 1 сая иргэний вакцинжуулна. За 7-р сарын 1-ний өдөр гэхэд хөдөө орон нутгийн иргэдэд вакцинжуулж дуусна гэж Улсын онцгой комиссоос өнөөдөр энхүү мэдээллээ. За сүүлийн 24 цагийн хугацаанд коронавирусын халдвараар 2 хүн насорсон, 5 хүн мэдээ. Насорсон иргэдийн хувьд